За яг одоо намайг харж байгаа, үзэж байгаа та бүхэнд яг энэ цаг мөчийн мэндийг хүргэж байна. Телевизээр болон YouTube-ээр бас үзэж байгаа хаа. Тэгээд та бүхний санаж байгаа ажлууд нь бас 2017 онд дуусах төгссөн байж таа. Айгүй хурдан цаг хугацаа өнгөрч байна. Бас эхнээсээ би л болоод явж байгаа. За тэгээд Зэвүүн ток шоу бол сонирхолтой зочдыг оруулах гэж залгаж урьж өрн заалж авчирч оруулдаг. Тэгээд өнөөдрийн бас зочин бол нэлээд олон хүмүүс санал тавьсан. Бас зарим хүмүүс яах юм бэ ч гэж хэлсэн тийм зочин байгаа. За энэ хүн бол ямар хүн бэ гэвэл хөөрхөн охтуудыг трап сонсуулдаг. Сүүлийн үед бол дуунууд нь их олон залуучуудыг байлдан дагуулж байгаа. Энэ хүн бол реппер Гинжин буюу гард байна гэж. За ирсэн баярлаа. За их дуу цөөтэй залуу. Би орж ирэх юм яриаггүй л дээ. Гэхдээ ер нь л их дуу цөөтэй залуу юм дээ. Дуу цөөтэй бол бас биш. Гайгүй юу. За. Өнөөдөр манай нэвтрүүлэг маань Choco Metropolis Club-ийн клубын lounge-аас та бүхэнд хүрч байна. Тэгээд мөн mix pizzaтай их тийм сонирхолтой дугаар болох хаа гэж би энэ хувьд итгэж байгаа. За тэгээ гоё пиццагаа идээд хоёулаа гоё буу алнаа. Ер нь бол нээлттэй үстэй гайгүй. Зүгээр үстэй. За. Гардаа одоо ер нь өөрийгөө нэг зөв хүн танилцуулдаг штэ. Тэ? Нэг за би бол ийм хүн гэдэг хүн танилцуулдаг. Нэг өөрийгөө нэг танилцуулж гараа тэ. Ер нь бол намайг гард гэдэг. Тэгээд би 92 он төрсөн. Тэгээд ер нь багасаа хөгжимд нэлээд дуртай байсан. Багасаа урлагийн үзлэг ч юм уу эсвэл шинэ жилээр ч юм уу дандаа тийм номер одоо сургуультай хийдэг байсан. Тэгээд ер нь өөрөө дуулахаар шийдээд 2007 оноос одоо хүртэл яг хипхоп дуу хийгээд явж байгаа. За. Тэгээд хүмүүс танигдж байгаа нь бол нэлээд сүүл танигдж байгаа тий. Тэгээд яг Гинжин гэдэг нэрээр бол 2013-4 оноос танилцсан. Өмнө нь болохоор би Easy Lock гэдэг нэртэй байсан. Тэр үед болохоор яг зүгээр яг би нөгөө дээр үе цэцэтэй хамтардаг байсан. Тэгээ яг цэцээг сонсдог ч юм уу яг тэр хүрээллийн хүмүүс бол зүгээр мэддэг. Тэгээс одоо Улаанбаатар тэр чигээрээ ч юм уу тэгж мэддэг бол байгаагүй. Одоо л Улаанбаатар чигээрээ тэр чигээрээ мэднэ гэж. Одоо тэгэл сайнаар ч муунаар ч юм мэддэг л болсон байл гэхдээ. Тэгээ яг намайг ингэж гоё гэж боддог гэж би бол хэлээгүй. Гэхдээ яг сайнтай муутай мэддэг л ах тий. Гинжин гэдэг нэрээ яагаад өөрчлөөд солисон юм бэ? Өмнөх нэрээ яагаад Гинжин болгосон юм? Гинжин гэдэг нь ямар утгатай? Гинжин гэдэг бол зүгээр ерөнхийдөө гинж гэдэг үгнээс юу нь бол гарсан. Тэгээд яагаад тэгж нэрсэн бэ гэвэл миний хувьд бол миний мэдхийн одоо хипхоп хөгжимд бол гинж гэдэг зүйл бол яг зайлшгүй байх ёстой юмнууд одоо гангараа штэ тэг гинж бол тэгээд ерөнхийдөө бол хипхопуудын бүгднгийнх нь гангараа ер нь бол гинж байдаг. Тийм учраас би ерөнхийдөө бол энэ Монголын хипхопт одоо хамгийн байх ёстой хүмүүсийн нэг гэж өөрийгөө болно гэж бэлэгдээд гинж гэдэг нэрийг сонгосон. Гэхдээ гинж гэж нэрлүүл жоохон тэнэг. Тийм болохоор Гинжин гэж болгосон. Их том янз янзын гинж нэр зүүдэг шүү хипхопчтэй. Тэр утгаараа заавал байх ёстой. Тэгээ ер нь бол байх ёстой. Миний хувьд бол байх ёстой гангараал гэж боддог. Одоо хинтэйг амьдрд юм бэ? Ээж аав нь бол би нэг хальт бас хүнээс сонссон. Ээж нь бол балетчин байсан гэж би сонссон. Балетчин биш ээ. Яг балетын юугаар явдаг тийм мэрэгжлийн балетчин бол биш. Тэгтээ зөв олон жил одоо балет дээр хичээлж байгаа. Тэгээ яг сонирхлын дунд нөгөө тоглолт моголтонд бол оролцдог. Тэгтээ яг балетчин гэж бас хэлж болохгүй хаа. Тэгтээ бас олон жил хичээлж байгаа юм чинь бас балетчин гэж хэлэх мундаг балет бүжгэлж чадна. Тий. За аав нь юу идэг юм бэ? Манай аав болохоор ер нь л өөрөө зураг авах сонирхолтой байсан. Тэгээд ер нь мэрэгжлийн зурагч. Байгалийн зураг авдаг гэсэн тий? Байгалийн зураг. Байгалийн зурагаараа Монголд нэгт явдаг гэдгсэн үү? Ер нь бол нэг номер гэж хэлэгддэг үе бас байсан. Тэгээд тийм яг тэрэнд нь бол би аваар угаас амар бахархдаг. Айлын ганц уу? Айлын түүхтэй. Айлаасаа гуруулаа. Дээр ахтай, доороо дүүтэй. Тий. Айлын дунд хүүхдүүд ер нь бол нэг ямар нэг юм дундчийн барайл нэг хүмүүсийг эвлэрүүлээл явж идэг нэг тийм би өдрийг уншижсэн айлын том нь ямар үүрэгтэй байдаг вэ, ямар зааштай байдаг вэ, дунд нь ямар байдаг вэ гэд. Энэ бол тийм дундаж гэхдээ бас жоохон нууцлах хүмүүс байдаг гэсэн. Ер нь жоохон ямархуу төрлийн заа өртөө бай. Гинжин. Би ер нь бол яг тэгэж дундыг баримталж явдаг ч юм уу. Тийм бол надад бол бас байдгүй маа. Би ер нь бол жоохон бие даацсан ч юм уу. Багасаа жоохон яг үннийг хэлэхэд жоохон том толгойлцсон байсан. Тэгээд ер нь бол аав энэ цээж. Тийм тэгж хичээлж болно. Ерөнхийдөө бол жоохон нэг
бүх юмаа ярилцдаг ч юм уу нэг тийм бас ер нь бол биш. Ерөнхийдөө бол бие даацсан байсан. Тэгэл өөрөө одоо хиймээр байгаа юмаа тэгэл өөрөө хийгээл явцдаг байсан тийм л байсан. Ээж аваасаа хэрэг дотор хураах уу? Одоо бол авахгүй шүү дээ. Авахгүй. Ер нь хэдэн жилийн өмнөөс дотор авах болсон. Яг өмнөнгөөсөө. Одоос нэг хаяада ч юм уу ээж аав нэг ийм мөнгө төгрөг би хаяа одоос ээж аваас мөнгө зээлдэг байхгүй хэрэг гарвал. Ер нь дотор хураах уу? Дотор хураахгүй яг хөө зүгээр хаяадаа бүр үнэхээр хэрэгтэй үед зээлээч гээл авчин. Тэгэл угаасаа буцааж өгнө гэж байхгүй шүү дээ. Зээлээч гээл өгөхгүй л. Тэгээд тийм бол байдаг те. Яг ингээд надаас ч нэхэхгүй тэгээд авахгүй ч байгаа юм шиг ирнэ. Бас нэг өдрөө аваалгаа байхгүй бид нар те. За одоо найз захинтай юу? Найз захинтай. За хэдэн жил өргөж байгаа бэ? Энэ найз захинтайгаа ер нь бол түрүү 100 гэдэг чинь одоо жил хагас болох ч юм уу. Энэ найз захинтайгаа гэхээр өмнө бол нэлээд олон найз захин байсан байна шүү дээ. Аагүй. Тэгтээ амарч хэлсэн миний анхны найз захин биш. Тий. Ер нь хэр олон охинтой уулзаж учирч явбаа нөө эрэгтэй хүн бол за нэг энэ охин бол за ийм ааштай байна ингэдэг юм байна тэгэл нэг хүнтэй харилцаа тогтоогоод их олон юм сурж аваад болдог байлгүй дээ. Ер нь хэр олон охинтой жиг гэж явсан бай. Ер нь бол нэг олон охинтой тэгж байгаагүй. Ер нь бол би одоо нэг тэгж байгаагүй гэдэг нь би юусаа ийм яриаггүй шүү. Зүгээр л үерхэл нөхөрлөл юм ярьж байгаа. Яг хөө зүгээр олон охинтой тэгж учирж байгаагүй. Ягаад гэвэл одоо би нэг охинтойгоо учирлаа. Тэгэхээр ерөнхийдөө айл удах тэрнтэйгээ удаан байхыг хичээдэг. Би бинийхээ алдаа дутагдлыг хараад тэгээд одоо энэ нь таалагдахгүй нэгэ болчих ч юм уу те. Тэгхгүйгээр өөртөө яг бүр тохирсныг хайхгүйгээр ерөнхийдөө ингэж арга бэлэг шиг би биндээ дутууг нөхөж байхыг хичээдэг учраас ер нь бол одоо амьдралтаа бол нэг амар олон охинтой бол учирч байгаагүй. Хүнийг нэг гаднаас нь дүнж болдгоо те. Ер нь рэпрүүдийг ч юм уу тийм хүмүүсийг жоохон хөнгөн талуугаал байх л гэж боддог байлгүй дээ. Шалиг малиг гэлээ. Яг гоо шалиг нэг нь байна. Тийм. Рэпрүүд донд. Чи өөрөө шалиг гэж боддог уу? Би бол нэг шалиг бол биш ээ. Ер нь бол. Нэх гэдэг чинь бас энэ шалигдаж явсан удаа байгаа л байлгүй дээ. Ер нь бол байгаа тийм. Алцхнах үе байна ш тий. Тийм. За тэгээд ер нь бол гинжин өмнө ингэж яг ярилцлагын нэвтрүүлэлд орж байгааг бах тий. Яг иймэрхүү ярилцлагт бол орж байгаагүй. Иймэрхүү гэдэг нь өмнө нь бол ямархуу ярилцлага байсан. Яг энэ нэвтрүүлгийг би өмнө үзчихсэн л да. Тэгээ ерөнхийдөө ингээд нэг яг хүний амьдралыг нь тэр хүний ингээд доторх юуг нь үзнэ эдэргээд тэгдэж штэ. Яг тиймэрхүү талаас нь ярьж байгаа, тийм ярьцлагт бол орж байгааг зүгээр л нөгөө уран бүтээл ч юм уу тиймэрхүү юм л орж ирсэн. Тэгээд ер нь бол маань нэвтрүүлэгч гоо нээлттэй чөлөөтэй сайхан ярилцахыг хүсдэг байхгүй. Тэгээд гинжин бас ер нь тэр тал руугаа ярьчихаар ирэх хүн байна. Тэгээд одоо л 92 оных гэдэг чинь 25 таа тий? 25 настай. Яг эд хийж бүтээдэг нас. Одоо уран бүтээл гаргаж байгаа. Уран бүтээлүүдийг бол их өрмөцөөр сэтгэж хийж байгаад нь би их гой сонирхолтой санагддаг. Хөөрхөн охин трэп сонсдог. Өөр чин яг залуучууд хөрсөн дуунуудаа нэрлэж. Яг залуучуудад нэлээд хөрсөн гэх юм бол өвзөг сайхан бол зөв сайхан гэдэг дуугаар би ер нь хамгийн анх гинжин гэж нэрээ өөрчилчөөд гарч ирсэн. Тэгээд дараачаар нь нөгөө Descent The Midnight гэдэг дуун дээр ремиксээр ороод тэр нь бас хүмүүс нэлээд өрсөн. Тэгээд чин яг дундуур нь бас Mercer дунд байсан л та. Гэхдээ яг өвзөг сайхан шиг тэгж бүр амар хөрсөн гэвэл тэгэл тэр Midnight байна. Одоо сүүлд энэ хөөрхөн trap сонсдог. Энэ байна да. Энэ өрмөц санааг чиний зөвхөн санаа гарч ийнө. Яаж чинь тэгээд одоо менежер залуутай тий? Менежер бас нэг уран бүтээлч чинь менежертэй байх хэрэгтэй тий? Тэгээд хизээс менежертэй болов ер нь менежертэйхэн давуу тал нь юу юм? Одоо жишээлбэл одоо үнэнгээр л бай. Би ч лайваар бас хэлсэн. Манай менежер залууч их хөдөлгөөнтэй залуу байл шүү дээ. Нэг KFC-д ганцаар хоолойд суужсан байхгүй. Тэгсэн ирээд юм яриад гинжин би нэвтрүүлэгт ч оруулмаар байна гэж надад хэлсэн. Тэгээд би бас чамайг сонирхож ирсэн учраас окей оруулъя гэж тохиролцсон тий. Тэнгүүд бас менежертэйхэн давуу тал нь юу вэ? Менежертэй байхын давуу тал маш олон юм билээ. Би яагаад гэвэл өмнө нь бол менежертэй хизэж байгаагүй. Энэ жилээс ер нь бол энэ 100-аас би энэ 100 барыг дуусчих хахад менежертэй болсон. Тэгээд ер нь бол ингээд миний ингээд ер нь менежертэй байхад би зүгээр дундаа л анхаарал хандуулна гэсэн үг юм билээ. Тэгээд тайван уран бүтээлээ хандуулна. Би өөр юмд санаа зовох хэрэггүй. Тийм л санаанууд, дууны санаанууд, өрмөц тэр хөөрхөн trap сонсдог гэдэг санааг жишээлбэл яаж болох вэ? Хүн амьдралаас за ингэдэг дээл гэж яг дуу болгоны санаа нь гарсан санаанууд өөрлөлтөө. Одоо жишээ нь өгзөг сайхан бол зөв сайхан гэдэг нөгөө дуун дээр болохоор ерөнхийдөө тэр үед бол монголчууд
хичнээн гадаадын одоо тиймэрхүү дуунууд сонсдог ч гэсэн нэг Монголд тийм дуу бол бас ч байгаагүй те. Тэгэнгუთ яг ер нь барууных ингэж ийм дуу сонсож байхад монголчууд ч гэсэн адилхан сонсох хэрэгтэй шүү гэж бодоод би яг зүгээр нөгөө дэлхийн хөгжимтэй мөр зэрэгцүүлэх гэж үзэж тэр дуу хийсэн байгаа. Тэгээд энэ хөргөө трап сонсдог болохоор нэг яг нэг нөгөө хэлэхэд Америкийн нэг реппер эдний 2 Chainz гэдэг тэрний Pretty Girls Like Trap Music гэдэг англиар тийм цомог гэдэг байхгүй юу? Тэрийг би яг тэрний яг тэр одоо хэлж байгаа тэр одоо философи гэх юм цаашаа зүгээр яг тэр нэг үг нь надад амар яг гой санагдаад тэгээд тэгвэл Монголд бас яг тэрүүгээр нь яг копи биш гэхдээ яг монголч гэсэн хөрх огт трап сонсдог гэдэг утгаар нэрийг нь ашигласан юм байна тийм үү? Тийм нэрийг нь бүр яг зүгээр хэрвээ би копицсан байсан бол зүгээр нэг жоохон ингээд дагаж магаал яачих лээс малта. Би яг тэрийг ингээд монгол руу бүр яг үгийг нь яг нэрийг нь бол хөрвүүлсэн байхгүй юу? Хөрвүүлээд яг тийм дуу хийх санаа бол тэгж төрж исэн. За одоо л олон рэперүүд байна те. За зэцээ данди чи гэл ингээл төрөл бүрийн янз янзын нэг тийм стил жанраар өгүүлдэг залуучууд байна шүү дээ. Тэнгүүд гинжин болохоор тэдрээс бол одоо ингээд нэгт насаар бага байна. Хоёрт гаргаж байгаа дуунууд нь бас хөвөрмөц байна тий. Тэнгүүд чи нөгөө нэг бусад рэперүүдээс мэдээж нэг би бол эдрээс илүү гэдэг тийм бодол чамд төрдөг үү? Төрдөг үү? Юугаараа илүү? Цэцэгээс юугаараа илүү? Жигээс юугаараа илүү? Би юу? Яг тэрнээс тэрүүгээрээ илүү гэж хэлэх жоохон утгагүй л дээ. Зүгээр хүн зөвөөр мэд зөвөл илүү юу? Бүхэл талаараа илүү юу? Илүү. Хүн өөртөө итгэлтэй байж дараагийн алхмыг хийдэг штэ. Тийм учраас би хүмүүс яг зүгээр энийг сонсоод хүмүүсийн ямар хөөрцөн ПВ мэвэ гэж бодож магадгүй л дээ. Гэхдээ би зүгээр яг өөртөө тийм итгэлтэй байхыг хүсэж байна. Тийм утгаараа тийм итгэлтэй байгаа. Нөгөө нэг ер нь рэпертэй ер нь хэр ойрхон байд юм бэ? Цэцэт одоо хамт байдаг гэсэн штэ. Тэгвэл бусад рэперүүдтэй хэр ойрхон байна? Ер нь энэ тентхийн тоглолттой ч юм уу таарах уу? Цэцэтэй хамгийн дотно. Хоёр 220 мянгатын хажууд ер нь бол ойролцоо байрных байсан байхгүй. Тэр утгаараа ер нь илүү 200 гээд дотно байсан. Одоо ч дотно байгаа. Бусад рэперүүдтэй ер нь бол ер нь Ванкуштэй ер нь дотно гэж хэлж болно. Бусад рэперүүдтэй бол зүгээр яг танилын зүгээр таньдаг, таарлах юм бол мэдлдэг. Одоо ер нь рэперүүдэд нэг ийм юм байд юм уу? Жохон дээдлийнх нь рэперүүдтэй удаан гарцсан хамтлагууд ч юм уу? Энэ тоглолтод хараад шинэ залууг яадаг юм гэсэн нэг жоо тийм юм байх уу? Мэдгүй би бол тэрийг сайн мэдэхгүй байна. Одоохондоо тийм өртөөгүй л байна. Тийм. Энэ өртөл яах вэ? Өртөл одоо яах вэ? Тэгэл өртөглөх та. Зүгээр ингээд сарвнахгүй өртгөө урдаас нь сарвнах уу? Гэхдээ ер нь өртөхгүй байх уу? Надад өртөхгүй байх гэж бодож байгаа. Яах вэ? Яагаад? Зүгээр л би тэгж бодож байгаа. Гайг бахаа л гэж бодож байгаа. Ер нь одоо нэг тийм ер нь бол байха болцсон шүү дээ. Яг дээр үед бол тийм байсан. Тэрийг бол би одоо өчнөө сонсч ийсэн л да. Одоо надаас өмнө ч юм уу те өөр рэперүүдийг бүр өмнөх рэперүүд нь жоохон дээрлэгдэх ч юм уу те баздаг ч юм уу. Тийм бол байдаг байсныг би мэдэн. Гэхдээ одоо ер нь бол би бинтэй тэгж хагаралтаж хугарлтгаа ер нь бол болцсон шүү дээ. Гайгүй те. За тэгэд одоо ер нь хүн ч юм уу чамааг өдөөл одоо эр хүний нэг омог гэж байна шүү дээ. Монгол хүн чи ямаа омогтой гэж тэгдэд шүү дээ. Эхчүүд нь бол хаач муудалсан хинтэж үзсэн л гэдэг шүү дээ. Тэгээ ер нь бол чамааг ингээл үнэхээр өдөөд татгаад байвал чи эр хүн шиг сайхан үзчихүү эсвэл сэнтэ зодолтоод ямар ч ялгаа байх л дээ гэд болох уу? Би ер нь зодоо модонд угаасаа дургу. Тийм болохоор айл болох тийм гар хөлний асуудлаар шийдэхгүй л бодно. Тийм. Иймэрхүү асуудалд оролцож ирсэн үү? Оролцож л байсан. Иймэрхүү газар. Үгүй. Үгүй тэр хэмжээний хөтлөө бол байхгүй. Тийм байхгүй. За өнөөдөр бол Чокод манай нэвтрүүлэг мань хурж байгаа Choco Metropolis Club гэж сүүлд нэгдсэн залуучуудын их орж байгаа тийм клуб штэ. Тэгээд Гинжин бол их клуб дуулна үз? Тийм ер нь бол Mercer хаяа дуулна. Хаяа да. Чокод өн орж исэн үү? Чокод орж исэн. Энэ хэр шоудах дуртай бай? Дуртай байж хэр шоуддаг вэ? Хэр шоуны найзууд хэр ихтэй? Дуртай байсан. Тэгээд одоо ер нь ингээд дургу болчиход байгаа шүү дээ. За яагаад? Жохон уйтчихад байгаа. Жохон сонирхолтой одоо надаа ингээд хуучин бол жохон тэрнээс кайф авдаг байсан. Одоо ингээд ер нь жохон сонирхол буурсан байлээ. Шоу
клуб орохоос илүү өөрийгөө хөгжөөл илүү надад гоё санагдаад. Тийм одоо жишээ нь 100 бол клубд орж ирснаас нэг ойрхон ч гэсэн агаарт гарчвал надад арай дээр санагдана. Илүү амар шүү дээ. Охин биелэн, уух юм биелэн. Тэгэж ч ойлгох тийм. Зүг. Тийм. Сонирхол нь илүү амархан тал руу л яваад байгаа шүү дээ. За. Зуулаад залуучуудын яг чамаас сонсож байгаа насны англи ер нь хэр хэмжээний байх шүү. Насны англи лөө жоохон бацаанаар сонсоод байна чамаг. За насны англи бол за би бол яг тийм статистик гаргаагүй болохоор мэдэхгүй байна. Гэхдээ ер нь бол мэдээж 10 жилийнхэн сонсно. 10 жил тэгээ ерөнхийдөө за дээдлтаа яг 30-аас дээш бол цөөхөн байгаах. Ерөнхийдөө тэгэл дээдлтаа тулах нь бол 30 л баг. Тэгэл тэр хооронд л хүмүүс. Би лайваар ингээд гинжинг оруулал яах вэ гэж үзэгчтэйгээ ярьдаг байхгүй лайв хийж. Тэнгүүд одоо нэг 30 гарцсан залуучууд ч юм уу. Би фэйсбүүкт орж хараагүй л ер нь бодвол тийм л насны залуучууд байгаа. Мангар бацааныг оруулж яах юм бэ? Юугаа ярих юм бэ? Гэдэг хандлагууд амар их байдаг байхгүй. Тэнгүүд миний хувьд болохоор тэдний хувьд доотлын үеэ мангар бацаан гэж үнэлж байгаа бол тэдний сэтгхүүд яг тэр мангар бацаануудтай адилхан байгаад байгаа юм шиг надад санагдаад. Амар хаалттай л байна л да тий. Юу ярих нь сонсъё гэж бодохгүй л байна л да. Тэгэхээр чиний хувьд энэ дээр юу гэж хэлэх вэ? Чамаг хүмүүс мангар бацаан гэж бодоод байвал чин дээр би бишээ гэж хэлэх үү эсвэл цаг хугацаагаар хийж байгаа зүйлээр харуулах уу? Яг тэгж хэлж байгаа хүмүүст бол ясам дээр би юу ч хэлэхгүй. Тийм. Гарц надад бол тэднэрт зориулж үг хэлэх юм бол гарц л санагдчих. Ямар нэг юм хийгээл байгаа хүлэн зөвшөөрөгдөх те. Чи яг одоо чамайг 10 жилийн залуучууд, 10 жилийн хүүхдүүд тэ бас нэг 20-с 25 насны залуучууд бол сонсоод мэдсэн байна те. Би бол яг дуунуудад чинь ингээд нэг нэвтрүүлэг дээр хүмүүс хийгээдсэн байхгүй. Жижигхэн фэйсбүүкээр те. Тэнгүүд энэ их өрмөс дуу гаргадаг залуу байна да гэж бодож ирсэн. Тэнгүүд яг ингээд харахаар бол чамайг мэдэхгүй байгаа даа. Тэгвэл энэ тал дээр чи яг хэдэн жилийн дараа хүмүүс бүгд гинжин явж гин гинжин гоё рэпер шүү. Залуучууд юус нас харгалзахгүй гэж юм хүлэмж шүрэх хугацаа нь хэр хурдан бай. Мэдгүй яг гудамжинд бол угаасаа намайг хүмүүс нэх бас яг хуу таних нэг нь танихгүй нэг нь таньдгүй. Яагаад гэвэл би нөгөө нэгт одоо клипэн дээр би шал өөр гардаг. Гудамжинд явж байхдаа би шал өөр байдаг. Тэгээ бас би нөгөө стил имиж дээр ингээд тогтож чаддгүй байхгүй. Одоо юу гэдэг чинь жишээ нь одоо би ингээ арзгар үстэй хамгийн анх арзгар үстэй өгзөг сайхан бол зүс сайхан гэж гарч ирсэн те. Тэрний дараа нь халдсан болсон. Тэгснээ сая энэ жилийн ихээр өвөл дахиад буцаага арзгар үстэй болсон байхгүй. Тэгээ сая 100 буцаага алдсан болсон. Тэгээ ингээд имиж нь солигдоод тахаар нэг хүн чинь одоо нэг рэпер ингээ яг нэг дүр төрхөөр нь санчиж байгаа болохоор харангуутаа тэр биш гэж санаж байгаа шүү дээ. Тэнгууд би ингээ янз бүр болоод идэг болохоор ерөнхийдөө хүмүүс одоо нэг мэтгэд халдсан явж явах гинжин биш байхаа гэж боддог ч юм уу те. Нэг тийм талууд бол бас байдаг. Гэтэ надаа яг үннийг хэлэхэд бас угаасаа заавал гудамжинд гинжин явж шít гэж хэлүүлэх нэг хүсэлж алгадаг. Тэ. Миний гоё дууг сонсдог л багт болно шít. Би тэднэрт нэг танигдах бол шаардлага байхгүй. Дууны хувьд, рэперийн хувьд те. Одоо гоё охтуудтай хамтардаг шít. Рэперүүд те. Далимдуулдаг байхгүй тэд яг гоё хүүхнүүдтэй хамтраал дуу гаргаал те. Чинь яг одоо хамтрыг гэж бодож байгаа хөөрхөн охин ямар охин байна? Дуучин нөө. Хамтрыг гэж бодож байгаа дуучин бол байхгүй. Зүгээр хамтрахыг хүсэж ийн гэвэл Маралчингоотой би хамтрахыг хүсэж байна. Маралчингоогийн дуулж байгаа байдал ер нь надад зүгээр таалагдтыг. Надад утсан байгаа шүү дээ. Тэгвэл дараа нь тэгээд дугаарыг авна. Аваад бас санал тавил их гоё өвмөц дуу гарах бах те. Ер нь гинжингийн хамтарч ирсэн уран бүтээлчд ямар уран бүтээлчд байдаг лээ? Эрэгтэй эмэгтэй хамаагүй л дээ. Ер нь зөв хамтарч ирсэн уран бүтээлчд. Мэдээж цэцээ байна. Тэгээд Пангас гэдэг Ванкушийн бас байдаг. Тэгээд Десант тэгээд ер нь Десантын Midnight дээр орсон одоо Жакул К манай Лилтоги гэдэг бас манай бүлгийн рэпер. Миссэм гэдэг эмэгтэй рэпер байдаг. Тэр хоёул чи би чамд маралж байгаа дугаараа гэж Миссэмтэй холбож өгөөрэй зэ. Хоёул би энтэйгээ солилцсон 8. Би Миссэмийг оруулах гэдэг нэг газартаа гэрээтэй байгаа гэдэг байгаа байхгүй. Тэр нь бол ингээд хамтарч байгаа уран бүтээлчүүдийг чи харж байхад ингээд дандаа залуучууд те. Тэнгүүд ер нь зүгээр Ахмад рэперүүдтэйгээ ч юм уу хамтрий ч юм уу тийм бодол юм байдгүй. I stop digital мундаг хамтлагуудтай
хамтлагийн уран бүтээлчтэй. Нөгөө яг надад ингээд гоё таалагдаад би яг эднэртэй ийм дуу хийвэл гоё байх гэж бодсон тийм юм гарч ирэх юм бол хиймээр санагдана. Тэгэхээс зүгээр одоо яг дээр үес дуулж исэн болохоор одоо амар хүндлэлтэй болохоор хамт дуу хийчмээр байна гэсэн тийм бодол бол одоохондоо байхгүй л байна. За. За хоёул ярианы зүйлээр өөрчлөө уран бүтээл нэлээд ярьчлаа. Одоо Гинжин юу нөөргөө ямар хөө айлын хүүхэд гэж боддог вэ? Залуучууд хэлдэг шүү дээ. Би бол баяа айлын хүүхэд тий хүүхэд хүмүүс хараад энэ баяа айлын хүүхэд бол ээж яах мөнгөөр тоглож яваа хүүхэд гээл. За энэ бол ядаргаа айлын хүүхэд гээл хүмүүс дараад өгөндөг шүү дээ. Чи ер нь яг хоёр идэхгүй хоос онохгүй л айлын хүүхэд. Хүмүүс угсаа бүгд ингэдэг байхгүй. Баянч гэдэггүй ядууч гэдэггүй би яг дундаж айлын хүүхэд гэдэг. Ер нь зүгээр дийлийнх нь л дундаж байгаа юм байлгүй угаасаа. Аггүй баян бол биш. Баян гэдэг ч юм уу. Герман боловсралтай айлын хүүхэд гэсэн шүү дээ, тий? Боловсралтай айлын хүүхэд, хүмүүжил сайтай айлын хүүхэд. Тэгээс баян бол биш. Тэгвэл баян гэдэг нь боловсролыг ярьсан юм байна. Зөв үү? Боловсралтай айлын хүүхэд, боловсралтай чадaltaй, хүмүүжилтэй айлын хүүхэд бол хамгийн баян хүүхэдээ гэж би бас бодод. Тэр утгаараа хэлж болох юм байна. Тэгвэл тийм. Бол би баян айлын хүүхэд. Баян айлын хүүхэд. Тэнгүүд баян айлын хүүхэд яг энийг нэг өөр юм би баян айлын хүүхдээ тасалж онготой боо юм болох хэрэгтэй үгүй шүү дээ. Тэгэхгүй. Одоо ингээл баян айлын хүүхдүүд за баян айлын хүүхдүүдээ болий рэпперүүд за рэпперүүд болий зүгээр нэг залуучууд хүртэл нөгөө нэг юм хэрэгэлдэг те. За. Тэнгүүд тэд нар өөрсдөө бүр тэгж яриад явж байгаа юм чи би хүмүүсээс сонсч л байсан. Тэгжиж би дуугаа идэг, тэгжиж надад онгод өгч сонин юм сэтгэдэг ч гэх шиг те. Нэг тэр тал дээр чи бол мэдээж энэ тал дээр нэг өөрийнхөө үзэл бодлыг дээрэс нь тийм хүмүүсийг ч хардаг л байлгүй дээ. Тий, одоо мэдгүй тэгээд янз бүрийн хэрэгжилжиж заавал гоё дуу хийдэг юм бол тэдний өөрсдийнх нь тэр нэг юу юм бэлгүй те. Өөрсдийнх нь л тэр өвөрмөц гэх юм одоо юу гэдэг өөрсдийнх нь зан чанар өөрсдийн чанар л юм бэлгүй те. Тэгээ сайн чанар уу? Сайн чанар уу? Тэр үү? За би бол тэгтээ бас муу зуу гэж хэлж чадахгүй. Үнэхээр трийг хэрэглэснээр гой бүтээл гардаг бол би бол хэлэхгүй яг уран бүтээлч хүний үүднээс харахад бол яг тийм артистик байдлаас харахад бол үнэхээр трийг хэрэглээд гой хийдэг бол надад бол хамаагүй. Гэхдээ би бол трийг бол угаасаа сайн мэдэхгүй байна. Тийм болохоор юу гэж хэлэх. Хэрэгж үзээгүй. Би бол тэгж үзэх. За трийг бол хэрэгж үзээгүй те. Үзээгүй. Тэнгүүд чамаг тэр хэрэглэхгүй байхад нөлөөлж байгаа хамгийн өвчин зүйл юу вэ? Залуучууд магадгүй яг хэрэгэлдэг залуучууд ч юм уу үзчихвэл яах ёстой бол? Үнийг хэлэхэд би одоо чинь Америкт байсан ч юм уу те арай нээлттэй газар байсан бол би тэрийг хэрэгэлдэг байхыг би үгүйсэхгүй. Гэхдээ яг би бол амьдаа хайртай, амьдаа нэлээд хайртай хүн. Тийм болохоор одоо Монгол шиг ийм газар бол шал дэмий гэдгийг би өөрөө мэддэг болохоор ер нь бол хол байдаг байхгүй. Тэгээ залуучууд бас орчноо мэдэр тий. Тэгээд ер нь өөрийнхөө нэг бас би яг үндэ өөрийгөө хайрлах хэрэгтэй шүү дээ. Өөрийгөө хайрлж хийж бас илүү сайхан уран бүтээлүүд гарan цаашлаж хийх юмуд нэх байгаа шүү дээ. Тэгмээс өөрийгөө сайхан хайрлж би бас рэпперүүдийг оруулаад энэ талаар ярихаар рэппер болгон тийм биш ээ гэж хүмүүс ярьдаг байхгүй. Тийм учраас тийм биш юм бол би бас тэр хүмүүсийг яг тийм биш хүмүүсийн ч гэсэн харуулмаар санагдаад энэ асуултыг асуудгийг. За тэгээд одоо л уран бүтээл хийгээд мөнгө бол тэгж айхтар олохгүй бах. Айхтар гэж юу н олох шанс бол их ховор ч дээ. Нэг уран бүтээл тоглолтын дээр л тоглохгүй бол те. Тэнгүүд одоо менежерийг хэдэн төгрөгөөр цалинжуулдаг. Тэнгүүд өөрөө өөр ямар ажил хийж одоо өөрийнхөө хэрэгцээг хангаж найз охиныгоо бас баярлал ингээл амьдралын хэрэгцээ маш их штэ. Энэ тал дээр. Ер нь бол би өмнө бол өөр ажилтай байсан. Тэгээ яг би корпорат гэж зочд бодолд зохион байгуулагч хийдэг байсан. Тэгээд ер нь тэгээ бодож исэн байхгүй. Тэгснээ нэг зав чөлөөт цаг амар баг болчих штэ. Тэгэхээр дууга хийж чадахгүй ингээд тэгээ яахаа мэдгүй байж байгаа. За нэг mëсэн одоо дууга яг нэг тултал нь хийгээд тэгээд сүүл рүүгээ ажил хийвэл хийдэг юм аа. Ямар ч байсан одоо нэг хүрий гэсэн юм да хүрий гэж бодоод тэр ажлаасаа гарсан байгаа. Тэгээд тэр ажлаасаа гарчаад одоо ерөнхийдөө бол ямар ч өөр ажил хийхгүй байгаа. Ерөнхийдөө яг дуугараа л явж байгаа. Яаж мөнгө олоод амьдрэх нэ? Яг уу ер нь бол тэгтээ уран бүтээлч бол
ямар ч хэлээсэн хоолтойгоо байна. Яг хураасан юм бол алга. Одоохондоо бол хураасан юм бол алга. Яг ингээл таарчаалгаа. Амар зээг хэдээр цалинжуулдаг юм? Менежерийг? Амар зээг цалинжуулахгүй шүү дээ. Догс. Тэгээд яг хийсэн ажлаас нөгөө хувь бодоол явна тийм. Энэ менежер чинь та найз уу эсвэл зүгээр яг танихгүй хүн менежер авсан уу? Энэ нь бол яг энэ нь болохоор нэг жоохон өөр түүхтэй ч юм уу. Гэтэ нэг амар урт түүх биш л дээ. Би манай нэг найз даваа гэ байдیں۔ Тэр ерөнхийдөө энэ 100 миний менежерээр ажлыгээ тохироод явж исэн. Тэгээд өөрөө Польшд амьдардаг, Польшд ажил хийдэг. Тэгээд Польш руугаа буцчаад би одоо 11 сарын 3-нд өөрийн бие даасан тоглолтоо хийж байгаа байхгүй юу? 11 сарын 3-нд. Узаа. Тэгээ 11 сарын 3-нд бие даасан тоглолтоо хийх гэж байгаа учраас тэр хүний одоо хийж чадахгүй, одоо гадаад дуу учраас хийж чадахгүй байгаа юмыг нь амар зай амжуулж гэж байгаа байхгүй юу? Түр хийж илж байгаа юм уу? Тэгэхээр цаашдаа ч гэсэн ажиллахыг үгүйсэхгүй. Ямар ч хэлсэн одоо л яг давааг байхгүй хоорондоор менежер хийж явж байгаа залуу байхгүй. Даваа сайн мэн амар зай сайн мэн. Ер нь хоёулаа сайн хөдөлгөөнтэй. Ер нь менежер гэж ямар хэрэгтэй байдгийг би яг энэ хоёроос угаасаа амар ойлгож байна. Тэгээ ямарсан тоглолт болохоос өмнө те манай менежерүүд их л ажилтай л байх юм те. 11 сарын 3-нд юу хаана хийхээр бодож байна? Корпорейт тийм. Тэгээ 11 сарын 3-нд корпорейт хийгээд ягаад 11 сарын 3-нд хийж байгаа вэ гэхээр 11 сарын 4-ний төрсөн өдөр байхгүй. Тийм тэгэл нэг хипхоп сарын туяа болох гол төрсөн өдрөөр тоглолт хийдэг болох гол. Тэгээд нэг юм нь гэвэл миний төрсөн өдөр, хоёрт гэвэл би одоо 10 жил дуулж байхдаа нэг ч удаа одоо бие даасан тоглолтоо хийж байгаагүй. Тэгээд тийм болохоор миний анхны тоглолт. Тэгээд дээрээс нь төрсөн өдөр. Тэгээд тийм болохоор амар гоё том юм болох байх гэж бодоод яг тэнцээ корпоратийн зааланд нь хийж байгаа. Хэдэн дуу дуулах юм бэ? Одоо энэ чамд яг хэдэн дуу тоглолт хэдэн цаг үргэлжлээд хэдэн дуу дуулах уу? Уран бүтээлчдээс ирэх л баг л та. Тэгэхээр тоглолт нь яг тийм 100% бүр яг тоглолт биш. Жоохон шоу тоглолт болж байгаа. Тийм болохоор тийм дундаа DJ сеттэй хипхоп хөгжим, хипхоп пари болно. Тэгээд 12 цагаас мэдээж лага үлээн. Тэгээд цаашгаа дуулна. Тэгээд нийтдээ бол 10-11-ээс эхлээд ерөнхийдөө 3-4 хүртэл болно гэж бодож байгаа. Хүмүүс бол очиод ингэх хөтэ. Уушт. Тэр өдөр бид нар бүгдээрээ л. Бүгдээрээ л. Ер нь хэрэг уудаг вэ? Яг хөө найзууд майзтайгаа байх үедээ уух үедээ уунаа. Ер нь хэрэг уух уу? Чиний ер нь даах чадвар хэрэг? Би бол дааж чаддаг байхгүй. Өөргөө би бас яг даах гэдэг одоо яг яавал даадаг гэдгийг би бас ойлгохгүй л байгаа юм л та. Их уугаад согтохгүй байхыг даах гэх юм уу? Тасрахгүй байхыг. Ер нь бол гайгүй даачвал даачнаа. Даачнаа. Тэгээд юу уух уу ер нь л? Ер нь бол нэг арх дарс гэхээс илүү би бол зүгээр пив уух туртай. Тэгээд залуучууд ингээ ярихаар арх дарс сурчлаа гэж та нарыг одоо бодож байгаа те? Бодож байгаа сте. Тэнгүүд залуучууд ямар нэгэн хэрэглээг хорих тусам хүн улам тийш зүтгэдэг те. Одоо жишээлбэл ээж аав юм уу, найз охин ч юм уу янз бүрийн хүмүүс ингээд хориглоод байх тусам тэр хүн чинь илүү тэр чиг тэмүүлдэг гэдгийг бас хэлэх хэрэгтэй юм шиг надад санагдаад байна. Залуучуудыг нь хүүхэд нэг удаа худлаа яриад нэг удаа үнэнгээ хэлээд уурлах юм бол тэрээс ч дандаа худлаа яриад гэдэг шүү дээ. Тийм учраас ээж аваад нь ч гэсэн хүүхдүүдийг тэгж нэг айхтар хориглоод цагдаад байхгүй бол бас нэг тодорхой хэмжээнд хэлэх хэвд нь хэлэх хэрэгтэй болов гэж бид боддог. Гинжин гэж бодож байна. Сайн даадаг хүний хувьд 10 пивны ардад хангалттай гарч нэз тэ? 10 пив. Тий 10 пив. 10 пивд сохтно. Гэтэ бас ард нь бол гарчихна шүү дээ. Санийх дээр юу гэж бодож байна? Сая юу ярьжсэн юм бол би сонсон. Юу одоо цогоод байгаа? Сая нэг өөр юм бодсон соожсэн. Өөд 5 дахь өдөр те? Тий. Ард нэз. Өнөөдөр бол юу ч хийхгүй. Юу ч хийхгүй. Ер нь найз охин тэр базуулж байна. Найз охин базах гэхээс илүү би хүндлээд дургуун юм хийдгүүлтэй. Гинжин ч өстө мундаг залуу байна. Өстө найз охиноч жаргачдаг. Өөрөө ч муу юмнууд бас хол те. Их мундаг залуу шүү. Тэгээд одоо залуучуудын нэг ганц сэтгэхүй бодоод байгаа зүйлүүд нь гадагшаа гарч ажиллая. Яалч бас нэг жоохон хямрал нөлөөлөд ч гэдэг юм уу. Нэг ихэнх нь тийм бодолтой очиж. Ер нь чи дэлхийн хэмжээний реппер болёо гэх юм уу те. Германы чи боловсролтой хэмжээ Герман очиод уулах юм уу? Эсвэл зориглоод
гадаад руу гараад дуулах юм уу? Ер нь тиймэрхүү бодол хэрэг байдیں۔ Ер нь залуучууд гадаад амьдрал сайхан амьдрдаг л гэж бодоод байгаа юм шиг л. Би нөгөө Тайванд их сургууль төгссөн байхгүй. Тэгээд тэр үедээ Тайваны клубүүдэд дуулдаг байсан. Тэгээд англиар. Тэгээд тэнцэнэ бас юм нэг mixtape цомог гаргаж ирсэн байхгүй англиар. Mixtape цомог гэдэг нь болохоор гадаадын аянууд дээр өөрийнхөө үгээ бичээд дуулна. Remix-үүд хийгээд байна гэсэн үг. Тэгж нэг цомог гаргаж ирсэн. Тэгээд Тайванд бас Мирсэр ер нь бол намайг мэддэг болсон байгаа зарим клубүүд нь. Тэгээд одоо 11 сарын 18-нд баха Азийн нэг тийм фестивал Тайванд болох гэж байгаа. Азийн одоо хипхоп фестивал. Тэнд очиж дуулна. Тийшээ орохын тулд ямар нэгэн шалгуур байдгүй. Тэр фестивалд орохын тулд. Тэрийг манай найз хийж байгаа. Аль найз? Яаж хийж? Словак найз хийж байгаа. Тинчээ хамт юм айдаг байсан найз. Тэгээ тэнд бас мэдээж амжилттай оролцоод тэгээ манайхан чинь янз бүрийн тийм гадаадын фестивалд ороод их амжилттай л оролцдог юм шиг байгаа. Тэгээ ирэхээ нэг сүртэй юм болохгүй шүү дээ манайхан. Тэ. Тэгээд юу нь бол одоо энэ тоглолттой хоёул зөвхөн нэг ямар нэг юм хоёр талыг авгаас хүн харж хийдэг шүү дээ. Тоглолт хийх гэж, корпорат хийх гэж. Энэ бол их олон хүн орох багтамжтай шүү дээ, тэ. Тэгээд хүн бага ирүүл яах вэ? Хүн бага ирүүл одоо тэгэл яах вэ? Хүн бага л ирсэн юм байна. Дахиж тоглолт хийхгүй ястай лай юм байна. Шатчлаа. Тэгэхгүй тэгэж сэтгэл мэтгэлээр бол онохгүй. Чиний хамгийн амар сэтгэлээр унжсэн үе чи юу вэ? Унж байгаагүй л гэж бити хэлээрээ. Ерөн зүгээр хүн болгол айхтар сэтгэл ундаг шүү дээ. Байх. Гэтэ одоо яг тэрийг ингээд санаал бодоол яваад идэх ч юм уу те. Шууд хизээ сэтгэлээр унжсэн байг гот би шууд тэр үед би сэтгэлээр тэгж унжсэн юм байна гэж санах гэхлээр тийм ч юм яг толгонд бол орж ирэхгүй л. Гэтэ мэдээж сэтгэлээр унах үе бол угаасаа байсан л байх л та. Гэтэ бол толгонд одоо бол буухгүй л. Тийм. Гэтэ тэгж бодоод тахаар би яг бүр ингээд бүр навс ингэж унжсэн үе бас байхгүй ч юм уу да. Яг гоо зур хаяад сэтгэлээр унах үе байна. Гэтэ бүр ингээд сандаг тэрийг ингэ сандаг болтлоо ч юм уу тэгж амар унжсэн үе бол байхгүй л. Энэ жоо нэлээд чинь нэмж байна те. Би харин 7 хоногт 10 ил нэмэл 7 хоногт 10 ил хасаал гэдэг нэг амар хэлбэлцтэй байхгүй нэг жин дээр удаан байдаг. Одоо 7 хоногийн дараа буцаад хурц. Тэр нь болохоор бас нөгөө годамжаар явж явах зарим хүмүүс тандгүйгийн яаж ингэж хурдан таргалж тураад энэ одоо нэг хөөхий таргалчих юмсан гэдэг залуучууд их биш эсвэл нэг турчих юмсан гэдэг залуучууд их байна. Яаж чи ингэж гайхалтай амьдраад 7 хоногт 10 хилээр хасч тураад нэмээд идэх юм бэ? Мэдгүй за турыг гэж бодоод нөгөө орой морой юм идэхэ болчоор дорхноо турчдаг шүү бүр шүүгчдэг шүү. Тэгэл орой моройдоо юм идэ жоохон жин нэмчим ихээр 7 хоногийн дотор бас 5 6 хил нэмсэн л дээ. Ямар гоё юм бэ те? Харин тэр нь харин гоё шүү. Визлогоос л болж байгаа бах те? Харин одоо юунаас болдгийг мэдгүй. 7 хоног эхнэрээсээ салаад тураад нэг найз өхнөөс салаад. Тэр нөлөөлөг. Найз өхөнтэйгээ хамт байхаар чинь би арга турах гэдэг шүү дээ. Орой унтахгүй юу? Шид удахгүй заа. Тэгээд одоо найз өхөн чи үзэж байгаа шүү те? Тэнгүүд нэг залуучууд игдэх. Би чих гомдож ирсэн тэгээд уучлаарай тэгэл айгу тийм нэг юмуд их харагддаг шүү дээ. Манай хөтөлөөр тийм болж байгааг л дээ. Ерөн зүгээр ингээл юм чи найз өхнөөгөө хэр их гомдоодаг вэ? Ямар шалтгаанаас болж гомдох вэ? Яг уу гомдох үе байна. Ямар шалтгаанаас ямар ч байсан тийм охин бандын асуудлаас болж угаасаа гомдоодгүй. Зүгээр би бас яг уу жоохон түргэн ууртай. Ер нь бол би жоохон ууртай байхгүй. Хилэнцэн орд. Тэгээд жоохон хаяада ингээ уурлах хэсгүй юм дээр ч юм уу шал дими юм дээр ууралж мууралчаа дараа нь би ингээд тэрийг тэнгуутаа миний түргэн ууртай хүмүүс чинь ингээд түргэн бас уурн гарчдаг юм биш. Би амар хурдан ууралчихсан гоо амар хурдан буцаа зүгөрлчдөг байхгүй. Би айгуу сайн бидэн шүү дээ. Яг тийм. Яг тэгэл яг хөө тиймэрхүү байдлаар гомдоох үе байна. Ер нь бол жижиг сажиг юм дээр л нэг амар том юмар бас нэг гомдоодаг юм аа. Одоо ер нь зүгээр ингээл залуучууд би буулт хийх хэвээр эсвэл би буулт хийх ёсгүй тэ нэг бардан байдаг. Ер нь чи аль төрлийн юм буулт хийчдэг нөө эсвэл бардан хүлээгээд байдаг, гуйлах гэдэг нөө. Яг тэр бол хинийхэн буруугаас шалтгааллах баг. Гэхдээ бас тэр хүний буруу байсан ч гэсэн би бас буулт хийгээ заа эвлэрхийн тулд зүгээр ингээд хэрүүлтэй байгаад байхгүй тул би бас тэр хүний буруу байсан ч гэсэн буулт хийх үе бас байна. Бас
миний буруу байсан ч гэсэн бардамнах уу байна. Янз янзтай. Аав ээжийнхээ урдаас хэрэг уурлах уу? Ууртай залуу минь. Аав ээжийн үүдээс ер нь бол уурлахгүй шүү дээ. Уурлажсэн муухай хашгирчсэн ч юм уу тийм байдгүй. Гэхдээ ер нь аав ээж бит гурав чинь ер нь бол тийм жоохон өвөрмөцөхгүй одоо ингээд яагаад бол аав ээж ч над руу нэг уурлаад байхгүй би ч ээж аав руу уурлахгүй нэг тийм нэг тэрнээс санаа зовдөг ч юм уу нэг загнахаасаа санаа зовдөг ч юм уу би бас ээж аав руу уурлахаас мэдээж санаа зов. Гадаад герман боловсрал гэдэг байгаа шүү дээ ер нь бол гэхдээ тэр герман боловсрал ч юм уу эсвэл зүгээр л бидний манай гэр бүлийн онцлог ч юм уу манай гэр бүл ер нь би нөрөөгөө нэг ерөөсөө уурлаад байдаггүй шүү дээ. Тийм гоё юм. Манай гэр бүлч тийм байхгүй л дээ. Тэр зөв ингэж би хардаг байхгүй залуучуудыг жоохон хүүхдүүд ээжээ хурдаас арцалцаал, ангалцаал. Ээж аав чим хэлэхээ болцсон тий. Юунаас бол тэр хүүхэд тэр ээж аваа тижээгээд байгаа чим шиг нэг бодлоо айгу эсрэгээр тий. Тижээжсэн ч байлаач гэсэн ер нь бол ээжээ хурдаас ангалцаж ардалцах байх муухай харж байгаа хүнийг л харахаар миний бүр хамгийн шаруус босоод идэв. Яг хөө зүгээр тэг ямар ч ирэх байхгүй зү. Хүүхдүүд бол эзэж тийм ирэх байх ёсгүй зү. Тэ? Би тэгээд залуучуудыг хичнээн юу ч болж исэн бай. Хизээж ээж яг үүдээс бити ангалзаж ардалцаарай л гэж. Яг түрүүн герман боловсрал гэж тэр яг тийм байсан бол яг герман шиг байсан бол би ээж аавынхаа үүдээс бүр хэрүүл хийж л ах байсан баг. Германчууд ч бүр ээж аавыгаа бараг шүүхтдээ шүү дээ. Тийм гэж сонссон л та би. Тийм болохоор тэр бол германтай ямар ч хамаагүй л зүгээр бид нар ер нь тэгээ одоо би ээж аавын би нэг дургуг хүргээ дургууслыг хүргэсэн байлаа гэхэд ээж аав зүгээр хилчдэг эсвэл бүр хилдэггүй. Тэгээд би бас ингээд ээж нэг юм дургуутсан байж тээ. Тэнгууд би бас хэлэхгүй ингээд чимээг өнгөрчдөг байхгүй. Тэгэл тэр нь мартагдал зүгээр болчихно. Ямар ч тийм асуудал байхгүй. Гоё тий. Тэгэхээр бас гэр бүлийн харилцаа гоё тийм байдаг бах. Ер нь одоо хэдэг амьдэрдэг лээ? Ээж автайгаа амьдэрдэг үү? Одоо бол гэртээ тий. Ээж автайгаа. Их нэртэйг найз хөдөлгөөнд тустай гарах гэж бодож байна уу? Гарна да. Ер нь л залуучууд одоо кинон дээр ч их тэгж гардаг нэг ээж автайгаа амьдраад тахаар өдөө том болчиход ээж автайгаа амьдралаа инглээ тэглээ гэл ээж автайгаа амьдрдаг гэдгээс хэлхээсээ урт цаан зовддаг. Тийм залуучууд байна. Би бас ажигладаг баг. Тэнгүүд ер нь зөвөр одоо хизээ тустай гараа гэж бодож чинь ээж автайгаа амьдрдаг гэдгээс чи хүн хэлхий санаа зовж суудаа байдаг. Би бол одоо ээж автайгаа амьдрдаг байхгүй. Одоо өмнө жаргал шүү дээ. Гоё кайфтай. Орой ороод буу алаад суух. Тэгээд нэг сайхан халуун хоолтой. Энэ бол хамгийн гоё ажиргал шиг санагдчихсан да. Тий. Гэтэ хизээ нэгэн цагт ер нь бие даах хэрэгтэй л дээ угаасаа. Хичнээн жаргалтай байсан ч гэсэн бие даагаа явах хэрэгтэй. Ер нь бие даага явах хэрэгтэй цаг нь ч угаасаа болцсон байгаа. Гэтэ удахгүй бах уу? Удахгүй л бах. Гэтэ ээж аав чинь хамт байхыг хүсвэл яг уу? Хүүтэйгээ хамт байхыг хүсвэл. Тийм гэр бүл зөндөө шүү дээ. Тийм мэдээж хүүтэйгээ байхыг хүснэ, хүүхдэн ч гэсэн ээж автайгаа байхыг хүснэ. Тэгтэл ер нь хүүхэд нь бие дааснаар, бие даас тустай гарснаар тэр хүүхдэд нь илүү ясам дээр хэрэгтэй л байх гэж бодож байна. Бие даага цаашгаа ингэ явуул. Би чинь тэгэл ер нь бол нөө Тайван гэж ер нь гэртээ ер нь бол байсан хугацаа бас жоохон бага шүү дээ. Тэгээ Тайван, Герман гадаад улс орн дээр их явдаг баг л та. Тэнгүүт орчин нөхцлүүд бол мэдээж өөр Монголоос те. Тэнгүүт чамд тэнд үлдчихсэн гэдэг болтлоосэн уу? Яг үлдчих юмсан гэсэн бодол бол байдгүй. Яг Монголоо угаасаа санаад идэв. Зүгээр гэхдээ нэг мэдээж тэнд үлдээд бүр амьдарчих юмсан гэсэн улс бол миний хувьд бол байхгүй. Яг би бол Монголдоо л байвал надад гоё. Гэхдээ зүгээр нэг арай цөөхөн хоногор явна штэ нэг улс руу одоо 3-4 хоногор ч юм уу те. Ажиллаар 3-4 хоногор явчаад тэгчээд энэчээ нэг ядаж сар байх юмсан гэсэн газрууд бол мэдээж байна. Тийм л. Тэгэхээс бол энэчээ нэг үлдээд харлаад амьдарчих юмсан гэсэн бол тийм бодол надад бол байхгүй. Монгол гоё. Монгол өстой гоё шүү дээ. Тайван гоё шүү дээ. Манай Монгол онцгүй мэд их байгаад байгаа юм шиг нэл санаа л өгдөг те. Тэгээд Монголын хамгийн гоё зүйл нь юу вэ? Хоёулаа бас Монголоо гоё, Монгол улсын Улаанбаатартайгаа гоё магтаж залуучуудыгаа бас нэг омогшуулъя л дандаа л муухай юм ярьж идэг шүү дээ. Монголын хамгийн гоё юм уу? Чиний хувьд хамгийн гоё юм нь юу вэ? Чи 200,000 шүү дээ. Дош нөө.
Тийм. Зэрэгтэй. Сая гэрэл годомжгээл танаа 200 хэлнэ шүү дээ. Ямар хувь? Гэрэлт гудамж гоё байсан. Тэр бол яг Улаанбаатар болт гоё гэрэлтэй гоё тийм илүү хөгжиж байгаагийн нэг шинжил байсан баг. Тийм. Гэхдээ би гэрэлт гудамжаар нэг дээл удааг багт ганц хоёр л явсан. Тэгэхээс бол нэг их очоогүй. Гэхдээ зүгээр амар баяртай байгаа. Одоо дахиад тиймэрхүү гудамжууд энэ тэнд одоо миний бодлоор урт цагааны гэрэлт гудамж бас болгочвол надад бол гоё санагд. Байнга шүү дээ. Яг гэрлэн байж л байдаг байл гоё те. Алга болчдгоо байдаг те. Одоо хийж байгаа энэ бүтээн байгуулалтуудыг залуучууд бүгд их муулдаг, ингэдэг унгаадаг те. Тэгээ бас манай залуучууд маань гоё хинийгаа хийж байгаа хинэгнийгаа заавал гоё дэмжихгүй маа гэхэд битээ унгааж байгаарай л гэж би бас хүсмээр байна. Тэгээд рэпрууд дундаа их олон жанр төрөл байдаг бах те. Чиний хувьд яг аль төрлөөр нь өгзөг сайхан нэг тийм манарцсан юм шиг надад санагдаад байхгүй чиний дууг хальт сонсоор. Яг би бол угаасаа ямар нэгэн жанрт баригдах дургүй л те. Гэхдээ яг би зүгээр яг ойр сонсоод байгаа юмаа л хийхийг хүсдэг. Тэгээ бас дуулаад байлаа шүү дээ манай гинжин шээ. Тийм дуулах үед дуулна чадлаараа л нэг хоолойч гоё хоолой байхгүй л те. Гэхдээ чадлаараа бол дуулна. Угаасаа би бас дуулах дуртай л да. Тэг ингээл өглөө дэвэл угаасаа уйдгартай шүү дээ. Чи ер нь караокед ороод ямар хөө дуулах вэ? Караокед орох юм бол ганц зүүдний дагналт болдог фризоны. Фризон ганц дуулаад угаасаа өөр бус дуулаад дуулж үзэл л да. Гинжиг ийм дуу дуулж байгаа хүмүүс мэдэхгүй шүү дээ. Манайх дуулуулд молуулдаг балаа нэвтрүүлэг бол биш шүү. Зүгээр л тэгвэл тэгээ дуулаа. Тийм гинжин шин гол нь ийм нэвтрүүлэг их ордгоо шүү дээ. Цөөхөн ордог. За цөөхөн орж байгааг нэг тэнгууд гинжин шин ингээл дуунууд нэг тийм ийм өвөрмөц тийм ийм шүү дээ. Тэнгууд чамаг нэг зүүдний дагн дуулж байгааг ганцхан бадаг харчвал миний сэтгэл амрах гэдэг байгаа байхгүй. Бол хоёлаа дараа нь караоке. Хоёулахнаа муухай юм шүү. Гүг олоолаа. Олоолаа. За. Гинжиг нэг дуулууд тамлаад ч яах вэ зүгээр би чамаг хэрэг баха. Миний бодлоор яг мангараа үзэл өөрөөсөө ичих баха. Ягаад? Үгүй шүү дээ. Гэхдээ нэвтрүүлгээр ингээд дуулж байгаа хүмүүс надад нэг тэнэг харагдаад яг үнэ хэлэх. Би яг тэдний нэг бол. Би ч дуулуулдаг л дээ. Гэхдээ ер нь нэвтрүүлэг дээр дуулдаг ч те. Надад бол нэг жоохон сонир санагдаад. Чамаг дуулж байгааг хараад хүмүүс их гоё ягдах байх л надад л. Тэдний нэг болчмоор байна. Тэдний нэг болмоор гэнэ. Аа. Одоо ингээд үйлдэлүүдийг ер нь бол үйлдэл болгон нэг үгийг илэрхийлж идэг гэж байхгүй. Одоо ингэж суух ч юм уу, ямар үйлдэлүүдийг мэдэх үү? Ямар утгатай байдгийг мэдэх үү? Яг уус болгонд л өөр байх. Аха. За ерөнхийдөө гэхдээ мэдгүй инхээр жоохон их цантай гэж юу? Тэгж хэлэх гэж байна уу? За ямар юм? Тэр хүнтэй харилцахыг илүү нээлттэй байхыг хүсэхгүй байгаа хүмүүс тий гараа ингэж ач суудаг. Одоо тэр хүнтэй нэг юм ярмааргүй байгаа юм шиг. Би яг энэ сандал дээр яаж суухаа мэдгүй л байгаа юм л да. Ингэж суул. Энэ үйлдэлүүд байдаг байхгүй юу? Үйлдэл ингэж хүнд үгийг илэрхийлж идэг тий. Тэнгүүд энэ одоо ингүүл хүнтэй харилцахыг хүсэхгүй байгаа эсвэл хөлөө ачих юм бол өөртөө ихтгэлтэй байгаагийн илэрлж гэдэг юм уу ингээл их олон үйлдэлүүдийн тийм утга санаа байд юм байлээ. Тэнгүүд чиний энэ хамгийн их тийм судалж мэдхийг хүсдэг тийм талын юм юу вэ? Одоо хүмүүс түүх судалдаг хүн байна. Тэгэхээр би одоо энэ үйлдэлүүд яг юуг илэрхийлдэг бол гэдгийг судалдаг байхад чи юу судлахыг юу тийм юм судалж ирсэн үү? Ямар нэг юм ухаж төнгөж үзчихсэн үү? Би ч ер нь олон юм ухаж төнгөдөг л дээ. Гэхдээ яг сүүлд судалж модалсан юм гэвэл одоо сүүлд юу судалснаа мэдэхгүй байна. Ер нь бол тэгтээ зүгээр яг тэгэж одоо иймэрхүү юм гэхээс илүү зүгээр нэг кино минь үзэн штэ тий. Тэгээ кино үзчихээд одоо нэг түүхэн байсан хүмүүнийг үзчихээд ер нь бол тэрийг бүр ингээд бүр киногоо дуусгачаад баг киноос илүү 4-5 цагийн турш бүр ухаад судлаа суучдаг л та. Ер нь ээж нь гэж ямар хүн байсан тий. Эхнэр нь гэж ямар хүн байсан. Одоо байд юм уу, байдгүй юм уу, яасан ингээд тиймэрхүү юмныг ингээд судлаад бүр ингээд мэдээд авах туртай байдаг. Тиймэрхүү байдлаар ер нь юмнуудыг судалдаг. Үтсэн юм аа ингээд цаашгаа бүр лавшруулдаг гэх юм уу те. Хятад хүмүүст монголчууд дургу гэдэг штэ. Чи ингээд зүгээр гаднаас харахад бол их үндэсрэг харагдаад байхгүй. Рэперүүд ер нь л их үндэсрэг байдаг штэ. Тэ? Тэгж санагддаг байх надаа. Коби ахаас эхлүүлээл те. Десант гэл ер нь бол их үндэсрэг хүмүүс байд юм байл. Тэнгүүд чиний хувьд хэр үндэсрэг вэ? Тэгээ дээрэс нь хятад хүнийг чи хараад дургуж хүрдгүү. Яг зүгээр хятад хүн хараад дургуй өрнө гэвэл амар утгагүй асуудал шүү дээ уусаа. Одоо яг тийм нэг нийтлэг ойлголттой би монгол хүчээс би хятадыг хараад уурлах хэрэгтэй гэдэг нэг тийм ухад жоохон хүүхд хүртэл хятадыг хараад уурлж байгааг би харсан. Гадаадууд их дургуй болчих юу монголчууд. Үнцэрхэг гэж гадаадуудыг тэгж үзий ядаж зодож
мэдхийг үнсэрхэг гэж би л бодохгүй байна. Яавал үнсэрхэг үү? Ажил хогоо аяхгүй л үнсэрхэг шүү дээ. Гад гудамжинд хогоо аяхгүй л. Тийм чадах юмараа л Монголоо бодож, Монголоо хайрлаж явж ивэл тэрийг л үнсэрхэг гинөөхөөс нус цэрээ хаяал гудамжинд гужааг цус нүчтэй нь хойлол тэрийг үнсэрхэг гэж хэлэхгүй байна. Чи ямар машин ундаг вэ? Corolla ундаг. Ер нь ингээд CB гараад Вьетнам дээр очих уу, Монгол сүр дээр очих уу? Corolla-гийн реклам үзэж байгаагүй юу? Corolla ер нь эвдэрдэггүй шүү дээ. Ерөөсө засвар дээр очих хэрэг байхгүй. Ерөөсө Күүз мөз очиж байгаагүй юу? Үгүй. Нэг ч Вьетнам дээр очиж байгаагүй. Тэрийг 2009 гэдэг чинь 8 жил унж нэг ч удаа засвар дээр очиж байгаагүй. Тосын солиулах гэж очиж исэн. Дугуй хагарахад нэг хийлүүлнэ. Өөр юм бид. Тэгж хэлээд яах юм бэ? Бас болтгоо муу эдийг гэсэн. Гэтэ ер нь бол очиж байгаагүй юм байна те. Ер нь очиж байгаагүй. Тэгээ ер нь бол яг залуучууд гэтээ зүгээр хэрвээ очивол би аль нь сайн байна тэгээд аль нь бас боломжийн үнэтэй тэрэн дээр л очино. Тэгэхээс Монгол дээр очино, Вьетнам дээр очино гэсэн юм бол надад бол байхгүй. Аль нь одоо би эхлээд хамгийн гол нь очихоос өмнө би угаасаа найзууд руугаа ярьж найзуудаасаа таньдаг хүн асууна. Тэгжил очино уу? Тэгээ сайн юм уу, үгүй юм уу гэдэг мэдчихэж очино. Тэгэхээс заавал Монгол дээр л очино гэдэг гэсэн юм бол байна. Би нөгөө нэг үндэсрэг болох гээд Монгол зөр дээр очдөг байхгүй. Тэгээ Монгол зөр дээр очиод янзлуулаад хэсэг явж хагаад айхтар бороо орохгүй. Алтарцсан байна. Тэгс чи бодог нь хуларчтэй. Тэгэхээр амар урамгүй байгаа юм чинь. Би чи амар үндэсрэг хүн, би чинь Монголоо дэмжиж, Монгол хүнийхээ хийж байгаа зүйлийг дэмжиж, би тэндээ орлого оруулъя, хөрөнгө оруулъя гэд очисон чинь ямар ч ялгаагүй бодог нь хуларцсан. Тэгээд яг чаргагүй Вьетнам дээр очиж л байгаа. Та нар өөрсдөө бас ингэж нөгөө Монгол хийж байгаа юмаа дэмжиж хөрөнгө оруулъя гэж байгаа бол монголчууд өөрсдөө сайн хийх хэрэгтэй шүү. Ямар нэг юм дээр сэтгэлтэй байх хэрэгтэй юм шиг л надад санагдаад байна. Үнсрэг гэдэг нөгөө Вьетнам дээр очихгүй ингэхгүй гэдэг нь бас утгагүй л нэг асуудал хэд түнд дурггүй байна гэдэг бас яг гинжигийн хэлдгээр бас шал утгагүй л асуудал юм шиг надад санагдаад байна. Тэгээ гол нь үнсрэг гэдгээ бас ойлгож үнсрэг байгаасай гэж залуучуудыг хүсэж байна. Тэгээд клуб хамгийн сүүлд хэзээ орсон? Ер нь бол шоудаж ууж идсэн. Хамгийн сүүлд гэвэл зүгээр шоудах гэж юу? Өөрөө зүгээр шоудах гэж найзтайгаа явах юм бол хамгийн сүүлд найз охиндоо хэлсэн юм санаараа бас баригдаж гай болох үе дээ. Сүүлд одоо хаашаа орсон юм бэ? Хаашаа яах вэ? Ер нь хэзээ шүүлд шоуд уу? Харин шоудаг өөр амар утчихжээ нэрээ үннийг л хотлаа тэгээгүй шүү. Би бол шоудах үед угаас шоуддаг. 5 дахь өдөр болгон гардаг үеч байсан. Гэхдээ яг сүүлд гэвэл баг гараагүй сар 2 сар болчих. Яг тэгээд шоудсан гэх юм бол байхгүй мана. Тэгээ сүүлд бол байхгүй. Энэ зун ер нь зүгээр уух гэж ч юм уу найзтайраа жоохон нарих гэж ийш бол ерөөсөө ороогүй юм. Ер нь тэгээд одоо орох болгонд л зодон байдаг шүү дээ. Залуучууд энэ одоо би гайхаад ягаад зүр уучлаарай гэж хэлж болдгоо болоо гэж боддог. Энэ чамайг баарнд цогтой явж явах чи хүм мөрлөөд ч юм уу ингээд зөв санагдгүй шүү дээ. Тэгээ хөлтөгч гიშгэ ч юм уу тэгээ явал чи юу гэх вэ яг үнэнгээр нийлээш. Уучлаарай гэж бол бас шууд хэлэхгүй л байх л та тий. Намайг тэгвэл намайг тэгвэл би уучлаарай гэж угаасаа хэлэхгүй шүү дээ. Тэгтээ рефлексээр зүгээр ингээд самсруу хурж мөрчгээр уучлаарай гэж бид хийдэг л дээ. Тэгтээ зүгээр хөл мөлн дээр гიშгцэн бол зөв би чимээгүй хүлээл аавна. Тэгэхээс би бол уучлаарай гэж хэлэхгүй. Тэр хүн уучлаарай гэж хэлвэл тэр хүний өөрийнхөө ухамсарын соёлынхаа асуудал. Гэтэ би л уучлаарай гэж хэлэхгүй. Тэгээд тэр дуурахгүй бол би тэгэл дуурахгүй л өнгөрнө. Тэгэхээс бас муухай зуухай харж марж бол тэхгүй. Тэгэж муухай харснаар юу ч ойлгохгүй шүү дээ. Одоо ингээл бас нэг инээдтэй мэт байхгүй. Ингээд машин зам төгжирж мөгжрэл тэнгуут ингээд нэг машин ингээл урдуур ороод ингээл нэг тэнэг барина шүү дээ, тэ. Тэнгуут нөгөө хойдлын машин ингээл ууртай сигналж хажуугаар нь төрүүлэнгуудаа яадаг байхгүй нэг ууртай нөгөө жолооч руу ингэж харангуудаа ингээл явдсан шүү дээ, тэ. Тэр мэр ч гэсэн шал хэрэггүй шүү дээ. Бууж чадахгүйгээс л хойш тэгэл зөвөл явна. Юу ч болохгүйгээс хойш царайг нь харах ямар ч хэрэг. Тэр гоё те. Яг зодох ч юм шиг хардаг шүү дээ. Амар харан тэгснэ яваад өгнө. Яах гад чи тэгээд одоо өөрөөсөө деми юм дээр бас стресстүүлэх деми л юм да тий. Деми юм бол деми шүү л гэж. За тэгээд юу нь бол манай нэвтрүүлгийн ярилцлага цаг өндөрлөж байна. Тэгээд би нэвтрүүлэг болгон дээр асуудаг нэг хэд юм байдаг юм аа тэгээд асуухаар нэвтрүүлэгч ингээд яг нэгэн хэвэн байгаад байгаа юм санагдаж байна гэж
үзэгчид 2 3 удаа тэгж хэлсэн байлээ. Тэгээд гол нь миний асууж байгаа зүйлтэй биш. Тэр хүний хариулж байгаа хариулт хэр чухал вэ гэдэг надад. Яг хөө Зэвүүн үйлдэл хийж исэн гэвэл хипхоп дуулах нь л Зэвүүн юм байна да. Мэддэг юм уу? Яг мэдчихлээ сая. Би уг нь яг асуух гэдэг ингэ байж чаа. Хипхоп дуулсан уу? Хипхоп дуулсан уу? Тэгээ хипхопыг хийж гисэн л одоохондоо бол хамгийн хийсэн зөв үйлдэл байна. Цаашгаа би өөр ямар зөв үйлдэл хийх юм мэдэхгүй байна. Гэхдээ яг одоохондоо бол хамгийн зөв үйлдэл бол хипхоп. Тэгэхээр би Зэвүүн үйлдэл гэдгийг бол нэг байнга асуудаг юм бол угаасаа энэ бол плиз те асуух тодорхой төгсгөл асуудаг асуулт яг нэг ганц хоёр миний нэг яриулдаг хэд хэдэн сэдв байдаг. Тэрийг л хүмүүс хэлээд байгаа юм шиг байна. Тэгээд энэ бол манай нэвтрүүлэг өөрчлөгдөхгүй нэмэрэл үргэлжлэн тэгээд яг өнөөдөр орчин солилцоос их өөр байна. Choco Metropolis Club дээрээс лаунжт нь манай нэвтрүүлэг маань хүрлээ. Тэгээд өнөөдөр бол яг нэвтрүүлэг бичиж байгаа өдөр бол 5 дахь өдөр. Тэгээд өнөөдрөөс энэ Choco их гоё юмнууд болох юм шиг байлаа шүү гэж. Тэгээд өнөөдөр маргаашийн нэвтрүүлгийн маань YouTube-д орохоор нас үзээрэй. Их олон хүмүүс гадаадаас бас үздэг юм байлээ. Тэгээ гадаад байгаа монголчууд маань бас Гинжин гэдэг рэперийг мдэг бол мэдэж авсан бахаа гэж бодож байна. Тэгээ хоёлаа сайхан нэвтрүүлэг дуусгаж байгаа зураглаач нартайгаа сайхан пиццагаа идэ да гэж. Тэгээ энэ бол хоол сайн идэнэ үз. Идэнэ. Орой хоол идэх үү? Ер нь бол цаг хамаарахгүй л идээд байгаа. Тэгээд хараа яваалаа гаш тий. Би өөрийгөө явцсан гэж бодсон. Би гайгүй мэн нөө чиний хажууд бол. Гэхдээ миний өмднөөс болж энэ ингэж харагдаж байгаа шүү. Тэгэхээр бас бүрийн бүдүүн биш. Гайгүй. Ер нь гайгүй. За окей. За. Идэлтэй шүү. Зүгээр. Адилхан л ийдсэн. Хээгүү штэ. За. Тэгээд манай зөвлөгийн хамтдаа нэг 50 минут хамт байсан баярлаа. Рэпер Гинжин байлаа. Тэгээд олон залуучууд бити оруулаач яах юм гэж хэлжсэн ч гэсэн миний хувьд Зэвүүн зочин байсан. Орцсон заа юу. Орцсон. Өөр хүний өвч гэсэн Зэвүүн байж болно. Тэгээд бүгдээрээ дараагийн дугаар хүртэл баяртай. Хамтаас баярлаа.